Болоо. Тэгээд мэд дүнгэж өчигдөр байна уу? Өчигдрийн 1-8 цагийн үед 40 гэрсэн. Тэгээд 40 гэрсэнд баярлаа. Бүгд нь ч баярлаа. Тэгээд үдсэн YouTube дээр ихний үзэл таа наглаа. Аа нэ. 6 сар болсон байна. Yes, баярлаа. Тэгээд үдс одоо мэд амлсаа сараа 40 ка тохоор ивэл явах шин. Ма. Махар. Яг телевизээ зөх ажилла. Ми тохо харагдсан уу? Би сая ингээд үрэ ажилла тохо. Йоо, энэ яац юм бэ? Дэмтгэй, фокуслж гэнэ үү? Энэг сонин... Дэмтгэй, яаж царагдаад байна? Бүмэд нэг эмэрхүү. Нэмэрхүү. Мэжин бор мор гээд байсан хүмүүс. Нэх эмэр бор өдөр бол биш шүү заяа юу? Тэ. Тэ. За. Бай.